Энэ бол миний Motivational Monday. Намайг Бямба Дэлгэр гэдэг. Энэ бол миний тохионы нэр Бямба. Сэтгэлтэй байх гэдэг маань хүн болгонд сэтгэл байгаа, тийм үү? Тэрийг гаргахыг л сэтгэлтэй бай гэж хэлж байгаа. Хүн өөрөөсөө гаргаж байгаа, тусалж байгаа бүх зүйл нь чанартай одоо байхыг хүн чанар гэж яриад байгаа. Ганцаараа амьдрах гэж, амиа бодох гэж юм уу энэ дэлхийд ирээгүй. Ер нь өдөр болгон хүн хүрээлэн байгаа хүмүүстэй юм уу, орчинтой юм уу, тийм сайхан сэтгэл, сайхан ивээл, энергийг ингэж бэлэглэж явах ёстой гэж би боддог. Ядаж хүнтэй уулзаад инээмсэглэж байвал их сайн. Анх дохионы одоо хэлмэрчийг ингээ хийхэд маш олон хүмүүс ингээ зөвхөн нүд нь ингээ гэрэлтээд намайг хараа хийж байсан. Үнэхээр одоо гайхамшигтай энэ дохиог ингээ хараад баясаж, хөгжиж байгааг ингээ хараад ажилдаа ингээ дурлсан. Бид нар нэг хүнийг ч ардаа орхиж болохгүй. Бүгдээрээ хамтдаа хөгжиж, хамтдаа баясаж, хамтдаа амьдрах хэрэгтэй шүү дээ. 7 хоногийн эхний өдөр даваа гараг. Хүн болгон ажилдаа явах гаа яардаг. Би ч гэсэн ажилдаа явах гээд бас хичээлээ заах гээд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр хэлмэрчлэх гээд урам зоригтой ажилдаа явдаг.